15 сарын 15-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн хувийн нэмэлт тэтгэврийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлц хэсэг асуудлыг улсын хурл 2023 оны 1-р сарын 12-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хэлэлцэн шийдвэрлэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын ороон шилжүүлсэн билээ. Нийгмийн бодлогын байнгын ороо 2023 оны 6-р сарын 20-ны өдрийн хуралдаанаараа хувийн нэмэлт тэтгэврийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүд Улсын хурлын гишүүн энэ учрал нарын 5 гишүүнээс 2020 оны 5-р сарын 13-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн хувийн тэтгэврийн тухай хуулийн төслийг нэгтгэн анхны хэлэлцүүлгийг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10 дахь хэсэг заасны дагуу зүйл бүрээр хэлэлцлээ. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төсөлтөй холбогдуулан ажлын хэсгээс гаргасан саналуудыг нэг бүрчлэн хэлэлцэж дараах санал дүгнэлтийг нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Үүнд 1. 2022 онд батлагдсан зөвшөөрлийн тухай хуулийн шинжилсэн найруулгатай нийцүүлж нэмэлт тэтгэврийн хөтөлбөрийн үйл ажиллагааг эрхлэх этгээдэд олгох тусгай зөвшөөрлийг олгох түтгэл зүйлэх сэргээх хүчингү болгох харилцааг наривчлан зохицуулахар. 2. Төрийн үйлчилгээг захимжуулах зорилтын хүрээнд нэмэлт тэтгэврийн тусгай зөвшөөрлтэй холбоотой үйл ажиллагаа болон хөтөлбөр бүртгэхтэй холбоотой бичиг баримт бичгийг захимаар хүлээн авах шийдвэрлэх зохицуултыг тусглаа. Ажлын хэсгээс хувийн нэмэлт тэтгэврийн тухай хуулийн төсөлтөй холбогдуулан зарчмын зөрүүтэй 54 санал, найруулгын шинжтэй 1 санал болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдтэй холбогдуулан зарчмын зөрүүтэй 1 санал тус тус гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Монгол улсын хурлын гишүүн Д. Батлуут ажил олгогчийн нэмэлт тэтгэврийн хөтөлбөрийн гишүүнчлэлтэй ажилтан гишүүд өөр байгууллагад шилжсэн тохиолдолд тэтгэврийг шилжүүлэх хууль эрх зүйн зохицуулалтын талаар болон ажил олгогчийн нэмэлт тэтгэврийн хөтөлбөрт хамрагдсан ажилтны сар төлөх шимтгэлийн доод хязгаарыг хөтөлбөрт хамрагдсан ажилтны сар төлөх шимтгэлийн доод хязгаарыг тогтоосноо сайн дурын даатгалын зарчимтай нийцж байгаа хэсэг талаар асуулт асууж хариулт авсан. Монгол Улсын Засгийн газраас өргөн мэдүүлсэн хувийн нэмэлт тэтгэврийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүд улсын хурлын гишүүн энэ учрал нараас өргөн мэдүүлсэн хувийн тэтгэврийн тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг нэгтгэн явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хувийн нэмэлт тэтгэврийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн компани тухай хуульд нэмэлт оруулах тухай, үнэт цаасны зах зээлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, санхүүгийн зохицуулах хорооны эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, банк хувь санхүүгийн үйл ажиллагааны тухай хуульд нэмэлт оруулах тухай, даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хөдөлмөрийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, хөрөнгө оруулалтын сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хувь хүний орлогын албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай, нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За баярлалаа.